энэ гаргасан одоо юу маань улам сайжрах ёстой л гэдэг бас хэлээ. Тэгээд ер нь Монгол улсын одоо мөнгөний бодлого гэд зүгээр энгийнээр тайлбарлах юм бол бас энгийн маш энгийнээр тайлбарлаж болох ёстой. Ер нь өнөөдөр мал аж ахуй, хөдөөж хүн салбар дээр махны одоо өнөөдрийн бод төлөв нь 4000-аас 5000 төгрөг малчтын гар дээрээс одоо борлогдож байгаа. 10 жилийн өмнө яг юм байсан. Тэгтээ 10 жилийн өмнө л доллар жишилжүүлэхэд 2.5-аас 3 доллар байсан. Хэрвээ өнөөдөр яг өнөөдрийн одоо валютын ханштай харьцуулах юм бол энэ маань малчтын гар дээрээс мах маань одоо 9000-аас 10000-аар одоо борлогдох ёстой юм байна. Харин гадаадаас орж ирж байгаа бүх импортын бараануудын үнэ бол өмнөхөөсөө 40% өссөн. За одоо даа болцсон ийм үнэтэй байна. Тэгэхээр бид нар энэ дээр юу хэлэх гээд байна гэхээр монголчууд өнөөдөр үндэсний үйлдвэрлэгчнэрээ нэгч дэмжихгүй байна. Монгол төрийн бодлого, мөнгөний бодлого хоёр хоёулаа энэ асуудал руу явахгүй байна. Энийг л явуулах гэсэн энэ заалт байгаа. Гэтэл энэ заалт маань илүү дэлгэрэнгүй, бодтой, бүр шууд утгаараа хөдөө аж ахуйн салбар, малчтын мал махны үнийг одоо экспортыг нэмэгдүүлэх, дэмжих гэд ингээд заагаад баг мөнгөнд дүнтэй энэ асуудлаа Монгол банк, засгийн газар одоо бүгдээрээ нэгдэж энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Энэ өөрө валют. Мах гэхээр одоо хүмүүс нэг консервлсан юмыг махны үйлдвэр тэрийг хийгээд ингээд гаргадаг гэж ойлгоод байгаа шүү. Мах бол эцсийн бүтээгдэхүүн шүү. Энийг бас та бүхэн хэлчих. Энэ өөрөө валют. Шууд өөрөө борлогдоод валют болоод орж ирдэг. Сүүлийн үед үндэсний үйлдвэрүүд маань махны экспортыг дамжуулан одоо борлуулалтаа хийж чадахгүй улмаас гадаадын хөрөнгө оруулагч нар, нэг ялангуяа бүгд нэрэнд хятад ард улсын хөрөнгө оруулагч нар Монголын үндэсний энэ дамжуулан борлуулагч махны үйлдвэрүүдийг худалдан аваад байгаа. Цаад утгаараа валют маань буцаж Монголд орж ирэхгүй цаашаа гардаг болсон. Энийг л засах гэж өнөөдөр энэ заалтыг оруулж ирсэн. Энэ заалт маань арай одоо юу гэдэг нь томьёолол нь одоо жоохон бүрхэгдүү байна. Энийг би бүр наривчлах ёстой гэдэг дээр хэлж байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр эргээд бид бүхэн бас хэд хэдэн асуудлыг бас давхар ярьж болно. Өнөөдөр ноосны урамшуул гэдээ байгаа. Хар ширний урамшуул гэдээ байгаа. Малчд энэ урамшуулал өнөөдөр бодит орлого биш шүү. Энэ урамшуулын үндсэн зорилго болохоор үндэсний үйлдвэрлүүдийг дэмжсэн ийм зорилготой малчд руу өгж байгаа урамшуулал. Бодит олж байгаа орлого дээр нь яг ажил амьдралд нь бол нэмэр болдгүй. Өнөөдөр бид нар малчдын олж байгаа орлогын нийт орлогын 70% нь мал махнасаа олдөг юм аа. 20% ноолурнаас олдөг. 10% л арьсшир энэ урамшууллаас олдөг. Тэгэхээр бидний хувьд өнөөдөр Монгол төрийн өнөөдрийн одоо бид нар энэ асуудлыг ярихад Монгол банкныхан маань бас жоохон дургүй байна гэдэг ч юм уу энэ үйлдэл нь өөрө буруу. Өнөөдөр инфляц ганц махны үн дээрээ та бүхэн инфляцаа барих гэж бүхэл толгоёо ажилуулдаг. Тэгэ энэ дээр өнөөдөр чаддаггүй. Тэгэхээр энийг чадаад өгөөч гэдэг их хурлын гишүүдсэн санаачлаг гаргаад энэ асуудлыг тавьж байгаа маа. Тэгэхээр энэ дээр манай Монгол банкныхан маань дэмжиж ажил цаашид мөнгөнийхөө бодлогыг оруулж ирэхтэй бодит амьдралын бөгөөд бас амбицтай ийм мөнгөний бодлого оруулж ирж байгаа. За ажлын хэсэг санал авсан булган төвөгш. Хөрл Баатарын булган төвөгш.